барьсан, зөвшөөрлөгөө барьсан ноосны үйлдвэрийн барилгын зургийг би харуулж байна. За, энэ баахан хятадууд алхаж явнаа. Ямар ч зөвшөөрөлгүй хүний нутаг дээр орж ирээд үйлдвэрээ барьчаад дараа нь араас нь одоо зөвшөөрлөө авна гэдэг иймэрхүү юм яригдж байгаа явдал бол үнэхээрийн одоо байж болшгүй асуудал. Энэ асуудал дээр бол одоо үнэхээр энэ аймгийн удирдлага бол одоо Бадамсүрэн уулаа энэ юу харж, юу одоо бодож сууна вэ? Ингээд газар нутаг дээр нь, хот дотор нь хятадууд орж ирээд үйлдвэр барьчаад байж байхад тэрний хажуугаар нүдэн боогод явдаг гуйг баймаар л санагдах юм. Тэгээ мэргэжлийн хяналт, мэргэжлийн байгууллагууд нь болохоор би зөвшөөрөөгүй юм аа, зөвшөөрөхгүй байсаар байтал барьчаад байна л гэдэг юм яриад байх юм. Энэ одоо арай эндэж байгаа юм биш үү? Энэ Дорнод аймагт эзэн байна уу? Энэ төрийн албан хаагчид юу хийж байна? Тэр байх юм бол энэ хавьд газар авсан байсан монголчуудынхаа, дорночуудынхаа газрын зөвшөөрлийг бүгдийг цуцалсан гэж байгаа. Гэтэл одоо хятадууд ингээд бүр маш том юм барьчихсан. Одоо тэгээд тэр баахан хятадууд бөөгнөрөөд өөрийнхөө нутаг дээр байгаа юм шиг хээхэлзээл. Тэгээ ингээд байж гин шээ. Дэндүү харамсалтай байна. Тэр хойноос джип ирж байна. Дарга нь мөрөөр. Яасан гэдэг. За, хаяа хэрэлдэж болохгүй шүү. Зүгээр айгуу зохистой юм. Яагаад вэ? Яаж байгаа юм? Ой. За яа. Яасан? Томорч ш та. Хужаа. Том байна да. Хужаа. Том Хужаа юу? байна дөө. Хужаа юу? Хужаа. Би уулзах тий. Наад болох. Тий. Хужаа. Өө яг. Чи одоо яагаад байна? Бууд. Яагаад давхиж ирээд энэ хажуугаас чи машин тэрэг дайрчихад зураг хөрөг аваад давхиад байгаа юм? Чи хэн юм? Хятад юм уу чи? За, би бууж хоолой яри. Үгүй чи яар чи юу чи яар. Чи би модор Монголын газар болохоор явж байна. Чи юу юм? Хажуугаар явуулахгүй дайрч орж урд хөндлөлтөө зураг мураг аваад чи хэний нутаг дээр явж байгаа юм чи? А? Тийм байхгүй шүү. Чи хэний нутаг дээр явж байгаа юм чи? Хэний нутаг дээр явж байгаа. Хэн чи? Чи яагаад тэгж байгаа юм биднийг? Чи яагаад заавал биднийг ингэж байгаа юм? Машин бичиг баримтаа гаргаад хамаагүй. Бичиг баримтаа гаргаад. Та нар нэр арайлтнууд авах чинь үгүй юу аа? Бид нар өөрсдийнхөө газар нутаг дээр, өөрийнхөө хотын газар дээр явж байна. Чи танай нутаг дээр явж байгаа чи хажуугаар дахиж ирээд урдуур хөрж зогсоод дахиж зураг мураг аваад чи юу вэ хөөе? А? Хүү. Ямар юм шиг. Аа? Баян сэлэнгийн гарын үсэгтэй. Баян сэлэн. Үгүй чамайг яасан? Хөөш, бид нар чамайг яасан? Хамаагүй. Үгүй бид нар чамайг яасан? Хөөе. Чи яагаад Бид нар чамайг яасан хамгийн гол нь? Чи яагаад бидний араас хөөгөөд урдуур ховгор тэр дахиад газар нутаг дээр минь явуулахгүй байгаа юм чи? Би чамайг ямар юм байх юм. Үгүй чи сая тэр бидний мөргөж шахлаа шүү дээ хажуугаас. Би зүгээр харъя, ямар хүмүүс. Үгүй чи намайг харж яах юм? Нутаг дээр явж байгаа хүнийг харж чи яах юм? Харин чамайг хармаар. А? Харин чамайг хармаар байна. Манай газар орсон биш юм уу? Би Монголын газар, чиний газар биш мэдүү? Манай газар биш гэхээр манай Биш ээ, чиний газар биш, наа чи Монголын газар. Чи манай газар гэж чи юу яриад байна чи? Өө за бүр аа. Газар энэ хилийн цаана байгаа шүү. Хармаар байна. Манай газар орсон биш юм уу? Би Монголын газар, чиний газар биш мэдүү? Манай газар биш гэхээр манай Биш ээ, чиний газар биш, наа чи Монголын газар. Хармаар байна. Манай газар орсон биш юм уу? Би Монголын газар, чиний газар биш мэдүү? Манай газар биш гэхээр манай Биш ээ, чиний газар биш, наа чи Монголын газар. Хармаар байна. Манай газар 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 Чи манай газар гэж чи юу яриад байна чи? Өө за бүр аа. Газар энэ хилийн цаана байгаа шүү.